Сайн байцгаана уу? Та бүхэнд өдрийн мэндийг хүргэе. Манайхан Uni Solution Partners гэх компаниас та бүхэнд танилцуулга видео тэн өргүүлж байна. Энэ юуны тухай вэ гэхээр санхүү эдийн засгийн их сургуулийн ашиглаж FlagScan гэдэг хуулбар шалгах програм маань Шведийн Urkund гэдэг бас хуулбар шалгах програмтай нэгдснээр энэ оны эцсээр original нэртэйгээр цаашдаа зах зээл дээр ер нь ашиглагдаад явна. Үүнтэй холбогдлолтойгоор FlagScan систем маань цаашдаа жил 2 жилийн хугацаанд ер нь үйл ажиллагаагаа явуулж хагаад бүр мөсөн байхгүй болохын оронд нь энэ Urkund гэдэг Шведийн компани системээр суйрлагдаад явах юм. За тус хоёр компани маань болохоор нэгдсэнтэйгээр холбогдлолтойгоор ерөнхийдөө бүх FlagScan-ы хэрэглэгч нар маань энэ Urkund руу одоо шилжилтийн үе эхэлж явж байгаа. Urkund хааштай шилжиж орж байгаа учраас энэ Urkund-ийн компани талаар болон ер нь хэрэглэгч юу мэдүүл зохих вэ? Үр дүнгийн тайлангийн талаар ерөнхийдөө дэлгэрэнгүй мэдээлэл гих зэргийг өнөөдөр хүргэхээр бэлэн болоод байна. Urkund компани маань FlagScan компанитайгаа ер нь яг адилхан чиг зорилготой одоо боловсролын чанарыг дэвшлүүлэх, оюуны бүтээлийг хуулбарлалтаас сэргийлэх болон оюуны бүтээлийг хамгаалах гэх чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг компани байгаа. За Urkund маань 2000 оноос хойш үйл ажиллагаагаа зах зээл дээр нэвтрүүлээд явж байгаа. За үүн дээр онцлог үйл явдлууд нь гэвэл 2019 онд энтхэг улсад одоо үндэсний хэмжээнд нэвтэрч 1000 гаруй сургуулиудад нь одоо нэвтрүүлээд эхэлсэн. Мөн 2020 онд одоо Америкийн нэгдсэн улсад салбараа нээгээд цар хүрээгээд хилээд өргөжөөд явж байгаа. За тэгээ одоогийн байдлаар бол Urkund системийн маань дэлхийн 80 гаруй орнд 5000 орчим байгууллагад ашиглаад явж байгаа. За үүн дээр одоо FlagScan-ы бас хэрэглэгч нар ашигладаг байгууллага нэмэгдээд ерөнхийдөө нийлээд улам ингээ өргөжөөд явж байгаа. За энэ plagiarism оюуны бүтээл хуулбарлалтад одоо дэлхийд хэмжээнд одоо тулгарч байгаа бэрхшээлүүд байгаа. За тэгээд энэ бэрхшээлүүд юунаас үүдэлтэй байна вэ? Хүчин зүйлс нь юу байна вэ гэдэг үзэнгүүд дижиталчлал гэдэг бүх юм цахим шилжээд мэдээллийн 900 гэдэг утгаараа мэдээлэл бол хаа сайгүй тарцсан байгаа. За тэгээд үүнтэй холбогдлолтойгоор нийт одоо хуулбарлалтын эзлэх хувь хэмжээг энэ компаниуд манаас өөрсдийнхөө датаг нь үндэслээд гаргасан байгаа. За нийт хуулбарлаж байгаа 70 орчим хувь нь бол нийтдээ цахим орчингоос хуулагдж байна. Энэ academic journals буюу нийтлэгдсэн материалуудаас бол 15% нь хуулбарлагдж байна. Бусад суралцагч нар бусад одоо өмнө сургууль дээр хоримтлагдсан дата сангууд гих зэрэг тэдний бүтээлээс 15% нь хуулбарлагдж байна гэж ер нь үзэж байгаа. За тэгээд Urkund-ийн систем маань мөн FlagScan-тай адилхан боловсрол руу чиглэж байгаа учраас энэ боловсролын одоо чанарт бол чухал одоо баталгаа болж систем нь орж байгаа. Мөн үнэтэй холбогдлолтойгоор энэ тухайн байгууллага нь өөрсдийн дотоод журам хуулбарлалтын хувь хэмжээг тогтоох гэх зэрэг одоо энэ оюутнуудын одоо даалгаварт эрхтэх шаналх байдлыг бас баталгаажуулж одоо журмын дагуу үйл ажиллагаа явуулж байгаа гэсэн үг. Мөн энэ academic integrity буюу academic ёс зүйг одоо төлөвшүүлэхэд оюутан судлаачдад бол хэрэглэгдэж байгаа. Мөн тус одоо системийг болохоор academic бичлэлтийн ур чадварыг одоо дээшлүүлэх болон боловсролын хэрэгсэл болгож бас багш оюутны харилцааг илүү ойрхон болгож өгөх үүднээс энэ систем маань ингээд ашиглагдаад явж байгаа. За цаашлуулаад Европын холбооны улсын academic ёс зүйн Европын холбоо гэдэг European Network for Academic Integrity гэдэг байгууллага байгаа. Энэ байгууллагаас бол жил болгон энэ хуулбар шалгах програмуудын хооронд харьцуулалтын судалгааг явуулдаг. Тус судалгаанд болохоор нийтдээ 60 хэдэн компаниудыг урьж түүнээс одоо 20 хэдэн компани бол урилгын хүлээн зөвшөөрд энэ харьцуулалтанд орсон байгаа. За тэгээд энэ графикаас харвал баруун тишээ явсан чиглэл нь бол usability буюу хэрэглээ талаас нь харуулсан. Дээшээ чиглэлтэй нь бол coverage буюу энэ илэрсэн хэр сайн байна гэдгийг үзүүлж байгаа. За тэгээд та бүхний харж байгаачлан Urkund болон FlagScan компаниуд маань бол хамгийн дээд буюу харьцуулалтаас бол хамгийн сайн үзүүлэлттэй гарсан байна. За тэгээд тухайн байгууллагаас бол энэ үйлчилгээнүүдийг бол хэрэглэгч нарт бол санал болгож байна гэсэн байдлаар гарсан байгаа. За цаашлаад энэ Urkund-ийн систем нь ер нь яаж ажилт юм бэ гэвэл энэ систем нь бол бүрэн автоматжуулсан. Ерөнхийдөө хоёр алхам шаардлагатай гэж үзэж байгаа. Хэрэглэгч буюу одоо багш нар маань өөрсдийн хувийн имэйлийг байгууллагатаа өгнө. Байгууллагын зүгээс админы зүгээс тухайн хэрэглэгч нарын имэйл бүрт тусад нь бүртгэлийн одоо данс нээж өгнө. Тэр данс нь болохоор өөрсдийн гэсэн тусгай бас давхар цахим шуудан буюу имэйл нэгдсэн байна.
тэр имэйл дээр ерөнхийдөө оюутнуудаас материал одоо даалгавар хүлээж авна. Тэр хүлээж авсан даалгавар маань одоо хэрэглэгчийн хувийн одоо цахим шуудан руу мэдээлэл нь бол хөрвөгдөд очно гэсэн үг. Тэгэхээр ерөнхийдөө өөрийнхөө имэйл дээрээс бүх одоо ирүүлсэн даалгаврын мэдээллүүдийг авах боломжтой гэсэн үг. За тэгээд мэйлээрээ дамжуулаад мөн үр дүнгийн тайлан руугаа үсрээд орох боломжтой байгаа. За энэ Urkund компани маань бол ашигладаг лицензтэй бас дата сангууд гэж байгаа. Датагаа хоорондоо хуваалцдаг гэсэн үг. Үүнд болохоор энэ хамгийн их ашигладаг энэ Springer Nature буюу Elsevier гэдэг компаниуд маань орсон учраас одоо академик ерөнхийдөө орчинд ихэнх дата сангууд нь бол ингээд байршсан байна. За энэ Urkund-ийн системийг цаашлуулад энэ үр дүнгийн тайлан гэдэг хэсэг байж байгаа. За хэрэглэгч нар маань бол энэ үр дүнгийн тайланг харж өөрсдийнхөө үнэлт дүнэлтийг тухайн даалгаварт бол тусна гэдэг өгөөд явна. Тэгээд ерөнхийдөө харагдсан нь бол энэ баруун гар талд байгаа байдлаар ингээ харагдж байгаа. За үүнд юу харагдж байна вэ гэхээр нийт аль хэддүгээр хуудсанд одоо хичнээн давхцал аль хэсгүүдэд гарсан байна. Доор нь findings буюу нийт хичнээн одоо давхцал илэрсэн байна гэдгийг гаргаж байгаа. Түүний баруун талд буюу similarity буюу одоо давхцлын хувь хэмжээг бас ингээд бус ингээд харуулад гаргаж байгаа. За тэгээд тайлан руугаа ороод цаашаага их сурвалжаас давхцсан одоо мэдээлэл болон ирүүлсэн материалд одоо давхцж байгаа текстүүдийг highlight буюу одоо тодруулсан хэлбэрээр хэрэглэгчд шууд хүргэнэ. Шууд тодруулсан хэлбэрээр үзчих болно, эсвэл нийт материалыг дэлгээд үзчих болно. За тэгээд материалаа шалгаж дуусаад өөрийнхөө зүгээс үнэлт дүгнэлтээ хийгээд явах юм байна. Цаашлаад энэ систем маань бол одоо олон улсад өргөнөөр ашиглагддаг сургалтын менежментийн системүүдтэй бас холбогдоод бүтэн интеграц хийгдээд явах боломжтой байгаа. Цаашлуулаад шууд хэрэглэгчийн ерөнхийдөө ашиглах талбар ямар хуу харагдцтай байна вэ гэдгийг ороод явъя. Мэдээж бүгд Urkund бүх хэрэглэгч нар маань urkund.com одоо вебсайт руу ороод логин баруун дэд болонд байгаа логин хэсэг рүү ороод хэрэглэгчид нар одоо үүсгэгдсэн бүртгэгдлийн одоо данс username password буюу одоо хэрэглэгчийн нэр нууц үгийг бол имэйлээр нь ирүүлсэн байна. За тэгээд уг имэйлээр ирсэн хэрэглэгчийн нууц үгээрээ оруулаад багш нар маань ингээд өөрсдийн цонхоо ингээд нэгээд орж байгаа. За цонх нэгдснээр ерөнхий харагдсан нь бол ийм байдалтай байна. Энэ юу энэ дээр байна вэ гэвэл зүүн дэд болонд байгаа энэ analysis address гэдэг хэсэг байгаа. Энэ одоо цахим шуудан бол нөгөө даалгавар хүлээж авах цахим шуудан. Энэ цахим шуудан бол оюутнуудаа өгснөөр одоо бүх ирсэн материалууд маань энд имэйл буюу одоо цахим шуудан шиг л ажиллагаатай байна гэсэн үг. За тэгээд хэрвээ тухайн хэрэглэгч нар маань өөртөө одоо даалгавар илгээе, өөртөө энэ даалгавар хийж үзье гэвэл энэ upload documents хэсэг гээд ороод өөрийнхөө эсвэл одоо бусад багш нарын энэ analysis гэсэн цахим шуудангийг оруулаад өөрийнхөө холбогдлолтой одоо мессеж одоо мэдээллүүдээ хүргээд тухайн файлаа атаж хийгээд submit товчлуурыг дарснаар өөртөө ерөнхийдөө ингээд файл илгээгээд эндээ харьцуултыг нь үзэх боломжтой байгаа. За мөн эндээс юу үзэж болох вэ? Одоо саяны энэ зүүн дэд болонд нь бол хэрэглэгч нарынхаа өөрсдийнх нь одоо хавцснууд нээгээд явна. Хавц нээж явснараа одоо өөр цагт ирж байгаа материалууд эсвэл нийт ирж байгаа одоо нөгөө оюутнуудаас их хэмжээний материал ирж байгаа тохиолдолд одоо тухайн хавц үүсгээд тэр хавцсандаа яг групп оюутнуудын материалуудыг шууд хүлээж авах боломжтой. Нэг ясандаа бол энэ даалгаврын цонх маркер ашиглагдаад явна. За тэгээ шинэ хавц үүсгэхээр бол энэ new folder хэсэг дээр дараад өөрийнхөө хавцны мэдээллүүдээ оруулаад хэдэн он байна, тэгээ хэдвэр семестр байна, одоо хавцныхаа нэрийг хүртэл өөрсдийнхөө тэнхимдээ тааруулаад нэрээ одоо юу гэж өгч болж байгаа. Энэ курс код гэдэг энэ өгөгдсөн байгаа. Энэ курс код нь ямар учиртай вэ гэхээр оюутнууд маань энэ хавцыг нэг тусгай ингээд код ингээд үүсгэж байгаа гэсэн үг. Яг энэ хавцанд оюутнуудаас материал хүлээж авъя гэх юм бол энд үүсгэгдсэн кодыг оюутнуудтай өгөх юм. За тэгээд оюутнууд маань имэйл хаяруугаа ороод багш руугаа даалгавар илгээх үедээ энэ subject имэйл хэсэгт одоо subject ийм хоёр хаалт тавиад энэ тухайн кодыг оруулснаар тус хавц руу илгээх боломжтой байгаа. За мөн тохируулгуудыг бол
өөрийнхөө зүгээс хувийн тохируулгуудаа хэмжээ хийж болно. Мөн өөрийн хувийн мэдээллүүдээ бас ийшээ оруулаад баруун дэд болонд профайл хэсэг рүү оруулаад солих боломжтой байгаа. За цаашлаад үр дүнгийн тайлан хэсэг рүү оръё. За үр дүнгийн тайлан хэсэг рүү орохын тулд энэ хувь хэмжээнүүд ингээ гарсан байгаа. Энэ хувь хэмжээнүүд маань яах вэ гэхээр бага байх тусмаа ногоон өнгөтэй, их байх тусмаа хар өнгө рүүгээ ингээ шилжээд явж байгаа та бүхний харж байгаачлан. За үр дүнгийн тайлангаа нээжихийн тулд саяны хувь хэмжээн дээр дараад орох байгаа. Тайлан руугаа орсноор ерөнхий тойм мэдээллүүд маань ингээд гараад ирнэ. За тойм мэдээлэл маань юу агуулгадж байна вэ гэхээр энэ түрүүн хэлсэн хэд хэддгээр хуудсан дээр аль хэсгүүдэд ингээд давхцал үүссэн байна вэ гэдгийг тодруулах байдлаар их нээж ингээ харж болно. Эндээс болохоор нийт 8 ширхэг материалтай хэсэг бол давхцал илэрсэн байна гэж гарч ирж байна. Энэ warning гэдээ бас мөн анхааруулах хэсэг гэж гарч ирж байгаа. Энэ анхааруулах хэсэгт нь одоо юу орж ирж байна вэ гэхээр тухайн текст нь эвдрэлтэй ч юм уу эсвэл цааш нь нэгтэлж үзэх шаардлагатай гэсэн хэсгүүдийг бол энэ багшд анхааруулах хэсгээр бол хүргэдэг байгаа. За энэ баруун талд нь бол similarity буюу давхцлын хувь хэмжээг харуулж байна. Энэ зүүн талын баганд байгаа хувь хэмжээ нь бол энэ тухайн материалын хувь хэмжээ. Энэ баруун талд нь харуулж байгаа хувь хэмжээ нь бол тухайн одоо хэрэглэгчийн нийт хүлээж авч байгаа материалуудыг одоо дундаж давхцлын хувь хэмжээг ингээд хамтд нь ингээд харуулад явж байгаа. За мөн баруун гар талд нь бол submission details буюу одоо даалгавар илгээгчийн дэлгэрэнгүй мэдээллүүдийн орсон байна. Нэр, имэйл хаяг, хизээ явуулсан, хичнээн үгтэй байсан, хувийн мессеж багштай байгаа бол ингээд мессежүүд нь зурсууд энэ дээр ингээд гарч эхэлж байгаа. За ингээд цаашаа өргөжлүүлээд үр дүнгийн тайлан хэсэг рүүгээ оръё. За энэ тайлан хэсэг рүүгээ орсноор энэ дээд хэсгээс бол ингээд хувь хэмжээ, файлын нэр, тэгээд ирүүлсэн даалгавар илгээгчийн нэрийг харж болж байгаа. За энэ зүүн талаас нь эхлээд явъя. Энэ findings буюу давхцал илэрсэн хэсгүүдийг ингээд тодруулаад харуулж байгаа. Баруун гар талд нь бол их сурвалж дээр байгаа текст, зүүн гар талд нь бол ирүүлсэн даалгаврын текст нь байж байгаа. За тэгээд үүнээс бол ингээд илэрсэн тухай бүрдэн текстүүдийн хайлайтаас ингээд хараад явах боломжтой. За илэрц дээр энэ quotes буюу одоо нөгөө кавичиг ашигласан байна уу гэдгийг тодруулаад ингээд харж болно. Мөн одоо оюутнууд ишлэл дээр хийгдсэн хаалт нэгдсэн ямар нэгэн текст байвал мөн бас ингээд харуулах боломжтой. Тэгэхээр багш нар маань ер нь юу харах вэ гэхээр quotation буюу шууд ишлэл авсан бол одоо кавичэнд хийгээд авсан бол эндээс кавичтай байна гэдгийг хараад хойно одоо ишлэл хийсэн байна уугүй байна уу гэдгийг шалгаад тухайн одоо текстд анализ хийгээд явах боломжтой. Хэрвээ зөв ишлэл хийгээд энэ текстийг бол хулбарлсан гэж үзэхгүй гэж үзэж байгаа тохиолдолд багш нар маань include analysis гэдэг энэ хэсгээр дараад хувь хэмжээнээс нь хасаад явах боломжтой байгаа. За одоо энэ дээр харахад бол 38% хувь хэмжээнд байгаа бол энэ тухайн текстийг алгуулснаар 32% болж буурж байна. Гэх мэтчлэнгээр тухайн материалд үнэлтээ ингээд тухай бүрд нь өгөөд явснаар үр дүнгийн тал нь бол хамгийн эцсийн байдлаар давхцлын хувь хэдтэй байсан бэ гэдгийг гарч ирэх боломжтой байгаа. За энэ дараагийн хэсэг бол энэ sources гэдэг их сурвалжийн жагсаалтууд нь байж байгаа. За энэ их сурвалжийн жагсаалтыг болохоор 3 төрлөөр нь ингээд ангилаад их сурвалжийнхын урталт нь ингээд тэмдэглэгээ байдлаар гаргасан байгаа. Энэ essay буюу school assignment гэсэн нь болохоор байгуулгын материал ч юм уу эсвэл бусад энэ Urkund ашиглаж байгаа байгууллагуудын материал байна гэсэн үг. W буюу вебсайт нь бол интернет их сурвалж, journal буюу одоо academic сэтгүүл хэвлэлэн нийтлэгдсэн сэтгүүлүүдээс ингээд авсан байна гэсэн тэмдэглэгээр тус ингээд гараад явж байгаа гэсэн үг. За нийт их сурвалжуудаас ингээд хараад үзвэл энэ тухайн их сурвалжаас одоо 14% давхцал илэрсэн байна. Тэгээд нийт материалын аль хэсэгт давхцсан байна вэ гэдгийг бас ингээд харах боломжтой байгаа их сурвалжаасаа. Мөн alternative sources буюу бусад их сурвалжуудыг мөн харах боломжтой. Яг тухайн текстэд давхцж буй бусад их сурвалжууд гэсэн үг. За тэгэхээр нийт бол энэ вебсайтнаас бол энэ 8.7%, энэ вебсайтнаас 872%, эндээс 872% гэх мэтчлэнгээр ингээд тусынх нь хувь хэмжээг нь гаргаад систем нь өөрөө хамгийн боломжит их хувьтай байгаа их сурвалжийг санал болгож шууд гаргаж ирдэг гэсэн үг. За энэ дараагийн хэсэг бол энэ entire document буюу бүтэн
материалыг нийтээр ингээ харж үзэх боломжтой байгаа. Түрүүний хэлсэн шууд ишлэл болон хаалтанд авсан зүйлүүдийг тодруулах болон тодруулахгүйгээр орхих сонголтыг хийх боломжтой байгаа. Тэгээд бүтэн материал дотор орсон энэ улбар шар хэсэг бол давхцсан байна. Тэгээд тухайн хэсэг дээрээ дарахаар их сурвалж нь хаана вэ? Тэгээд их сурвалж дээр байгаа текст нь ингээд тусдаа интерактив байдлаар ингээд хоёр талд нь харьцуулт хийгдээд гараад явах боломжтой байж байгаа. За ерөнхийдөө ажиллах талбар маань бол ингээд болж байгаа. Багш нар маань ерөнхийдөө түрүүний харуулсан цахим шуудан хэлбэртэй өөрийн одоо бүртгэлийн дансаараа дамжуулаад одоо оюутнуудтайгаа харилцаад эндээс хурааж авсан даалгавруудын давхцлын үр дүнгийн тайлангуудыг тус-тусад нь хараад ингээд үнэлт-үнэлтэд хийгээд явах боломжтой ийм програм байгаа. За тэгээд тус үйлдэлүүд маань ерөнхийдөө бүгд имэйл дээрээс өөрийн заадаг цахим хуудсан дээрээс шууд явагдах боломжтой учраас их хэрэглэхэд бол маш хэлбэр байгаа. Мөн энэ видеотой хамт манай зүгээс бүх гарын авлагуудыг хамт авсаргаад өгөх учраас өшөө дэлгэрэнгүй мэдээллүүдийг бол тэндээс авах боломжтой. За тэгээд та бүхэнд баярлалаа.